Сайн бацааны үзэгчдээ энэ 7 оногийн дефакто тайм хөтөлбөр маань эхлэхэд бэлэн боллоо. Студиуд Хашлаваа миний бий болон эдийн засагч Тоомч Жаргал сайхан ажиллаж байна. Таны өдрийн мэндийг хүргэе. Сайн байна уу? Тэгэхээр энэ 7 оногийн онцлох 3 сэдэв бол за 1-р төсвөө санхуучдаг намын тайлан мэдээллийн ил тод байдал. За 2-р нь ерөнхийлөгчийн айлчил ба үрдэн. За 3-р нь бол газрын тухай хуулийн шинчилсэн найруулга гэсэн ийм 3 сэдвийн хүрээнд хоёлоо ярилцсан байна. Хоёлаа шууд сэдвлүүгөө орцгоё. За эхний сэдв бол мэдээж улс төрийн намын тухай хуулийн шинжилсэн найруулгад орж ирж байгаа яг онцлог төр зүйл залт бол нийт сонгогчдын 3-аас дээш хувийн санал авсан намд төсвөөс буюу одоо төрөө санхүүжилт олохоор тосгодож байгаа шүү дээ. Тэгэхээр энийг та юу гэж харж байна вэ? Магадгүй нэг талаас харахад төсвийн бас алдагдлалт нөлөөлж болзошгүй зүйл юм уу? Дэмий зарлаг болох зүйл юм уу? Эсвэл нөгөө талаасаа мэдээж маш олон нам гарч ирэхээр сөрөг хүчин их байх тусам бас санаар нөлөөлөх юм уу? Энийг та бас юу гэж харж байна вэ? Тэгм бостуус орнуудад дэлхийн 180-аад орны 64-т нь намуудаа санхүүжилт өгдөг төсвөөс зөв бүх намуудаа 40 гаруй улс орнд бол их хурлаар авсан суудлынхаа тоогоор санхүүжүүлдэг. Намыг төсвөө санхүүжүүлэхийн нэг нааштай нэмэг талны үүхтэй зэрэг энийг авилгыг багасгах гэж зориулсан. Өөр газраа санхүүжээд хүний юм хийгээд байхгүйгээр. Нөгөө талаас нэгэн тал төсвөө санхүүжилт авж байгаа мэт чинь ил тод болгох. Намынхаа ер нь улс төрийн нам гэдэг бол ганцаараа төрийн эрх авдаг ганцхан төрийн бас байгууллага шүү дээ. Тэгэхээр энэ байгууллагыг цэвэр зүв авж явах нь бол улс орны ардчил, тэгээ цаашдаа хөгжилд нь онцгой нөлөөлдөг. Ер нь улс орны хөгжилд энэ улс төрийн намууд нь аль зэрэг ил тод байхаас л хамаардаг л да. Манайх тэ энэнтэй холбоотой нэг орлого хийгээл яваалгаа. 2005 онд намуудын улс төрийн намуудын хуулийг гэж гарсан. Тэрийг л одоо мөрдөөд байгаа. Түүнээс хойш одоо 16-7 жилийн туршид энэ төрийн эрх барьсан бүх их хурл нь улс төрийн намуудынхаа хуулийг өөрчлөн гэж яриад байдгийг. Одоо ч гэсэн ярьж байгаа. Ажлын гүрв жил болгон гаргадаг. Би эднэрийг өөрчлөн гэж бас итгэхгүй байна. Жил болгон ингэж ярьдаг. Яагаад гэвч? Яагаад гэвэл улс төрийн намуудын санхүүжилт бол Монгол улсын авилгын хамгийн том их уурхай. Улс төрийн намд орох намаас сонгуул дэвсчих энэ төр чинь тэр билет их өндөр үнэтэй. Одоо нэг 2.5 тэрбум хүртэл сүлийн хорлууд гэж явж гэнэ гэж одоо зарим судалгаагаар гараад байгаа шүү дээ. Тэгэхээр их хурлаасаа нам дэв яагаад одоо ийм их том мөнгөөр мөнгө төлөөд илсэж гин нэр дэвшигч болж гин гэдгийг чинь цаана ямар ашиг сонирхол байна гэдэг асуудал. Нэг хэсэг нь өмч хөрөнгө хамгаалах гэж их хурлын гишүүн чинь Монголд алдшгүй дарах хэрэгтэй байдаг. За нөгөө хэсэг нь болохоор зэрэг нэмж өмч хөрөнгөтэй болох гэж. За түүний дотор бас цөөхөн хүмүүс нь үнэхээр одоо нөгөө гэрээ засаа төрөө зас гэдэг шиг тийм хандлагатай байхыг үгүйсэхгүй. А ер нь бол улс төрийн намуудын санхүүжилтийг ил тод болгох энэ бол амин чухал асуудал. Одоо өнөөдрийн гарч иж байгаа бүх хулгай хэргүүдийн үүдэл нь яагдгүй л намдаа нэгэнтэл орцсон бол нам нь хамгаалдаг, тэр намаа хамгаалдаг. Энэ зарчмын дор намын санхүүжилтийн тухай ярьж байгаа нь бол зөв. Гэхдээ энэ яг байж жил болго ярьж идэв. Тэгээ за тэр 3%, 5%. Ер нь бол их хурлд суудлаа авсан намууд бүгдээрээ л санхүүжилт авч ирсэн. Бүр зөндөөх санхүүжилт авч ирсэн Монгол улсад. Чивэл одоо улсын их хурлд суудлаа авсан нам бүрт санал тус бүрийг 1000 төгрөгөөр өнөлж мөнгө олгож ирсэн. 2005 онд батлсан улс төрийн намуудын хуулиар 2008 оноос хойш бүх сонгуулийн дараа бүх улс төрийн намуудыг санхүүжүүлж байсан. Нийт 8.6 тэрбум төгрөгөөр санхүүжүүлсний өнөөдрийг нодын хүртэл 4.3 тэрбум нь ганцаараа манд очсон. Тэгээ энэний тайлан ард иргэд байтхаа намын гишүүд нь өөрсдөө мэддэггүй. Ийм нөхцөл байдал дотор чивэл одоо манд гэтэл жил 120 сая төгрөг авж байгаа. Нэгэн тал төсвөөс мөнгө авж байгаа хүн болгон байгууллага болгон төсөвчин төмний мөнгө шүү дээ. Тайлнга өөх ёстой. Энэ улс төрийн намууд бол харин энэс аштайхан зүхтаад байдаг юм институцуд бий болчиход байгаа юм. Тэгээ. Зарцуулалтыг нь хянахгүй бол 3% босго тавиад ч одоо нэмэргүй гэж яриад байгаа шүү дээ. Тэгэхээр өмнө бид нар бас яг энэ зарцуулалт дээр нь тавих хараа хяналт бас хэр байсан. Одоо ямар төвшөнд байдгийг бусад улстай яг харьцуулбал манайх тэдэн хувьтай за бусад улсад тэдэн хувьтай гэж харуул. Одоо манайх бол багыг 0% тавьж штэ хяналт нь үнэ хэлэхэд та нар мэдэж байгаа жишээ бид одоо их хурлын одоо манай энэ сургалт үзэж байгаа иргэд
аль нам нь хэдэн төгрөг авч байгаа өнөөдрийн тав мэдсэн үү? Жилд 620 сая төгрөг мань авч байгаа. Ерөнхийдөө улс төрийн нам гэдэг этгээд үлд бид нар 8.4 тэрбум төгрөг өгчөө явж байгаа. А эдний чинь тайлан гарахгүй байгаа. Энэ таны мөнгө, татварын мөнгө. Тэ энэ дэр хин иний хоёс хөөцөлдөж байгаа. Тэ энэ хой хүний тухай яриад явах юм а. Институцийн тухай ярихгүй байгаа юм а. Э улс төрийн бусад намууд улс их хурлын судалгуу бусад намууд сонгогчдын тодорхой тоог авсан бол бас энэ улс төрийн бодиттой хүчин гэж үзээд тэднэрт ямар нэг хэмжээгээр санхүүжилт өгөх нь зүйл дөө. Яг л тэднэр чинь өөрсдөө дараа нь улс төрийн хүчин болчих орж ирэх магадлалтай шүү дээ. Өгөж болно. Ганцхан тайлангийн л авах хэрэгтэй. А тайлангийн аваагүй мөртлөө ингэдэг өгнө гэсэн юм яриаг энэ төр засагчийн яриад байгаа юм. Жишээбэл Герман улсад улс төрийн намуудын санхүүжилт 3 хэсгээс бүрддэг. 3-ны 1 нь төсвөөс, 3-ны 1 нь тэр намын өөрөөсөөс нь гişүүдээс нь за 3-ны 1 нь өөрөө тэр албан тушаал авсан хүмүүсийнх нь хандив орлого голж орсон бусад хүмүүсээс авсан хандивыг оруулдیں۔ Тэгэхээр ганцхан ялгаатай нь Монголоос тэр хин хичнээн хэмжээний хандив өгсөн бэ гэдэг нь ил тод байдаг. Англид жишээлбэл 3 хоногийн дотор мэдэгддэг. Жишээлбэл 1000 дэш, 1000-аас дэш паунд үлүүдэ. Тэрнээс илүү өгсөн бүх хандивыг 3 хоногийн дотор мэдээлэх хуультай. Тэрийн Монгол улсад шалгадгүй. Англи жишээлбэл англич их сонин манайч тэгмээр юм байгаа юм. Манайх сонгуулийн хороо гэж байна. Англид бол сонгогчдын хороо гэж. Энэ нэрийн хувьд бол зөв ойлголт л доо. Ягаад тэр сонгуулийн хороо гэдэг өөрөө улс төрийн нам бол хороо байгуулч дээ өөрсдөө тий сонгол зохион байгуулад байгаа юм. Тэгээ энэ юм гажиг юм а засаач гэд юм олон жил би ярьж бичиж байгаа л да. Тэгээ гэхдээ энийг бол мэдээж сонсох дурггүй байгаа. Ягаад гэвэл асар том тайлангүй зарцуулж байгаа мөнгөийг ил тод болохгүй байгаа. Тийм учраас энэ ардчлалынхаа эрхчлөлийг ашиглаад монголчууд энэ сонгуулийнхаа хорог сонгогчдын хороо болгоод сонгогчдын хороо нь улс төрийн намуудын тэр санхүүг шалгадаг, тайлан гаргадаг юм байхгүй бол жилд нэг удаа аудитер нэг нь дүгнүүлсэн тайлан гардыг. Тэр нь тэгээд ёстой дээ өө тэгээд ард түмэн уншдаггүй тэрийг. Мэддэггүй. Тэгээд ард түмэн хичнээн их мөнгө чинь улс төрийн нам нэртэй хитгэдүүд аваад байгааг бас мэддэггүй. Тэгээд аваад юу хийж байгааг бүр мэддэггүй. Ийм байдлаар бид явсаар байгаад өнөөдөр ийм байдалд орчиход байгаа юм аа. Тэгэхээр хөдөлмөрийн хөлсний доод хэмжээ өнөөдөр бол 420 сая төгрөг байгаа л он гарснаас он гараад 550 сая төгрөг болсон шүү дээ. Тэгэхээр энийг дагаад бас мэдээж санхүүжилтийн мөнгө нь бас нэмэгдэнэ. Тэгвэл цаашид бид нар хараа хяналтаа сайжруулахын тулд яг яаж сайжруулах хэвээр ямар зүйл хийх хэвээр? Харин тийм нэгдүгээр тэр сонгуулийн хорог сонгогчдын хороо болгомоор байгаа. А хоёрдугаар тэгснэрээ улс төрийн намууд орж байгаа бүх мөнгө болгоны ил тод байлгах хэрэгтэй. Тэр хуулийг зөрчсөн намуудад хүмүүст улс төрийн хариуцлага тооцох хэрэгтэй болж байгаа. Үүнээс гадна нэг ярихгүй зүйл байгаа бол улсын их хурлын гишүүдэд өөрсдөд нь бас мөнгө өгч байгаа. Тэр чинь бас одоо давхар мөнгө шүү дээ. Сая төгрөг жил бүр гэдэг. Өгж байсан. Одоо бол тэр бүмээр нь өгж байгаа. Тэгээ тэр хүмүүсийн яг яаж зарцуулж байгаа гэсэн нэгдсэн тайл нь тэр жил болгоныхын тайланд бас гарах ёстой. Хэдэн хувийн орн нутгад зарцуулсан, хэдэн хувийн юун зарцуулсан гэдэг нь бас ил тод биш байгаа маа. Ерөнхийдөө бол хяналтгүй газар бусдын мөнгөөр юу дуртайгаа хийж байгааг энэ мөнгөний төлж байгаа иргэд нь ингээд хонь шиг чимээгүй хараа суугаад байгаа юм л да. Тэр нь л асуудал байна. За хоёлаа дараагийн сэдвүүлөөр орцгоё. За өнгөрсөн 27 болон 28-ны өдрүүдэд бүгд найрамдах хятад ард улсад айлчлал хийлээ. Манай ерөнхийлөг хурсаг тий. Тэгэхээр энтэй холбоотой бас эдийн засгийн хувьд яг энэ айлчлал ямар эерэг даавар үүсгэсэн бэ? За манай эдийн засаг 100% хятадаас хамаардаг болсон. Тэр ил тод хэлэх хэрэгтэй. Тийм учраас энэ айлчлал бол чухал ач холбогдолтой. Төрийн айлчлал олон жилийн дараа анхудаа хийгдэж байгаа. Гэр бүлтэйгээ очисон манай ерөнхийлөгч. Тэгээд хятадын хэвлэл мэдээллийн хэрэгсүүдээр яг юу ярьсан бэ гэдгийг товч хэлээ л да би. Жишээ нь одоо ингээд ерөнхийлөгч хоёр ерөнхийлөгч уулзлаа. Тэгээд одоо хятадын Монголын хятадын ерөнхийлөгч өөрөө зарим уулзалтууд зарим арга хэмжээнд би дагаж явж ирсэн л да уулзалтанд нэг ороогүй. Ирээд 2000 он бүлийг орсон. За тэнд бивэнийхэн харилцсан хүндэлнэ. Тусгай тогтнолын хүндэлнэ. Газар нутгийнхэн бүрэн бүтэн байдлыг хүндэлнэ. Хөгжлийнхэн замын сонголтыг хүндэлнэ гэсэн юм залт дандаа ярьдаг. Тэрийг ярьсан байна. Энийг би одоо Синхуа агентлагийн юу бичснийг ярих гэж байна шүү дээ. Яг л Монголчуу юу ярьсныг манайхан хангалттай авцсан байгаа. За
За дараа нь хоёр тал болохоор зэрэг нэг юм эдийн засгийн хувь таны сая асуултанд ийм ярьсан байна. Хоёр тал хамтарч ирч хүчээ синержи хамтарч ажиллах гурван чиглэл байгаа. Нэг нь зам ба бүс санаачлаг буюу Монголын хөгжлийн зам санаачлаг. За нэгдүгээр. Хоёрдугаархан даяар хөгжлийн санаачлаг хятадын монголоор Монголын шин сэргэлтийн бодлого. Гуравдугаар хятадын хөгжлийн хоёр алхам стратеги Монголын 2050 алсын хараа ийм хөгжлийн бодлогын гурван чиглэлээр хоёр улс ажилнаа гэж ийм томоор базж ярьсан байна лээ. Тэгээ энийг манай татвар хэвлэл мэдээллийн хэрэгсэл энийг задлаж тус болгоно нь юу гэсэн үг юм бэ гэдгийг иргэддээ сайн ойлгуулах хэрэгтэй гэж байна. За өөр нэг юм нь хятадын хэвлэл мэдээллийн хэлснээр болохоор хятад улс Монголтай хамтран ажиллах гол түлхүүр салбарууд нь юу вэ гэсэн чинь эдийн засаг, худалдаа, эрчим хүч, уул уурхай, connectivity гэдэг холбоосууд. А энийг хөгжүүлэхдээ бид мэдээллийн технологиг малын гаралтай түүхүүдийг боловсруулахад энийг бас давхар хийж ажиллана гэж энэ залт тавьсан нь болохоор зэрэг одоо энэ эдийн засгийн хамтын ажиллагаа ямар өргөн хэмжээгээр хамарч байгаа бидний амьдралд одоо энэ хоёр улсын харилцаанаас гадна байх ер нь өөр зүйл баг үгүй болцсон. Тим чухал стратегийн одоо түнш гэдгийг үнэхээр харуулж байгаа юм л да. Тэгээд мөн өөр нэг зүйл нь би анзаарсан зүйл болохоор орон нутгийн хэмжээнд хоёр талынхаа харилцан солилцоо, хууль тогтоогч, засаглал, тэр орон нутгийн захиргаанууд, улс төрийн намууд эднэрийнхэн хамтын ажиллагааг харилцан солилцоог улам идэвхжүүлье гэж хэлсэн байна лээ Си Цзиньпин гуй. За дараа нь Монголын залуучуудын спорт төвийг барихад бид дэмжнэ гэж хэлсэн байлээ. Тэгээ ер нь бол тэг хамгийн сүүлд нь улс төрийн хувьд бол multilateralism буюу олон талт хамтын ажиллагаа одоо бид нэр хамгаалнаа нэгдүгээр. Хоёрдугаар тэр блокийн сөргөлдөөнийг эсэргүүцнэ. Гуравдугаар хамтын ажиллагаа эв санааны нэгдэл, хамтын ажиллагаа олон улсын хамтын нийгмийн хамтын ажиллагаа эв санааны нэгдлийг дэмжиж ажиллана гэсэн ийм заалтууд оруулсан байгааг бас манай яг энэ талаас нь яг энэ юу гэсэн үг юм бэ гэдгийг илүү дэлгэрэнгүй хэвлэл мэдээллийн хэрэгслэр ярих болов уу гэд найдаж байна. Блокийн сөргөлдөөн дээр та өөрөө үзэл бодлоо өгөөч. За энэ бол нөгөө дэлхий ямар төвтэй байх уу гэдэг. Хятад бол том тоглогч болоод гараад ирсэн. Хоёр төвтэй байх, гурван төвтэй байх уу гэж ярьж байсан. Одоо Орос орсон тийм гурван төв гэж ярьж байсан. Одоо хоёр төв ч юм уу гэсэн жирийн хэлсэн тийм юу байдгийг. Нэг арга хэмжээнд дээр хэлсэн санаа байдгийг. Хоёр төвтэй гэсэн санаа. Тэгэхээр хятад Америк гэсэн энэ блокинг юм яригдэж штэ тийм. Тэгээд энэ блокуудыг бид reject буюу эсэргүүцнэ гэсэн санаа явж байгаа юм дээр. Тэгэхээр ер нь бол манай улс бол альваа нэгэн улс төрийн эвсэл нэгдэлд орохгүй гэж байгаа. Шанхай хамт ажиллагааны байгууллагыг бид нар харнаа гэж хэлсэн байгаа. Ялангуяа манай ерөнхийлөгч их миний бодлоор их зүв байр суурь илэрхийлсэн сүүлийн Самарканд уулзалтын дээр тэрэн дээр ингэж хэлсэн байгаа. Манай хардчилсан орон учраас манай ард түмэн энэ Шанхай хамт ажиллагааны тухай нэгдсэн ойлголтод хүрсэн цагт бид нар энэ асуудлыг хилэлцнэ гэж байгаа байхгүй юу? Тэр үнэхээр одоо энэ ардчилсан орны ерөнхийлөгчийн л үг л дээ. Яг ардчлаагүй орон бол би мэдчихэнэ ард түмэн хамаагүй гэж ярих гэнэ шүү дээ тий. Тэгэхээр энэ утгаараа би гадаад бодлого дээр зөв юмнууд хийгдэж байгаа гэж бодож байна. Саяын альчлууд бол чухал. Гэтэл ганцхан миний анзаарсан юм бол хятад шиг чухал хөршөө өөр улс руу аялах замдаа дайрдаг юм уугүй юу гэж том орн шиг л зан гаргачлаа даа гэж харсан. Аа, swap хэлцээрийн хугацаа ирэх оноос дахин сонгохоор болсон шүү дээ. Тэгвэл энэ дээр үсэх эрэг давар нь юу юм? Давраас юу? Энэ тухай бас тод ярих хэрэгтэй. Энэ swap гэж хаанаас юу гараад ирсэн бэ гэж 2011 онд 3 жилийн хугацаатай бид нар 5 тэрбум йен зээлж ирсэн. Тэгээ 2012 он 1 жилийн хугацаагаар шүү. 2012 онд үеийн хугацаагаас сунгаад өгөөч. Тэгээд дахиад нэмж 5-ыг авъя гэсэн баг. Дахиад 3 жилээр авсан баг. 14 онд үгүй энийг сунгаад өгөөч. Гэхдээ дахиад надад 5 тэрбум өгөөч гэд. Ингээд 14 он сунгуулаад 10 он 20 он сунгуулсан баг. 3 жилээр 15 тэрбум юаны зээлээ сунгаж өгөөч гэдэг. Тэгээд одоо сая болгоод ерөнхийдөө очих үеэрээ бас л ингээд одоо гуйж л байгаа юм л. Тэгээд яг бас зарчмын хувьд бол тохирсон юм шиг байна. Тэгээд гар хөлийн өсгөө зураагүй юм шиг байна. Тэгэхээр
2026 он болтол ямар ч гэсэн төлөхгүй юм байна л. Энэ хичнээн хэмжээний мөнгө гэдэг бид мэдэх ёстой. Хэрвээ энийг бид 2023 он төлнө гэвэл сөхөрчмөр том мөнгө байна. 15 тэрбум юан гэдэг бол өнөөдрийн ханшаар 2.1 тэрбум доллар. А энэ 2.3 тэрбум долларын хүүд хүүн болохоор Шанхай арилжааны банкуудын солилцооны хүүдээр нэмэх нь 2.5. Либор нэмэх нь 2.5 гэдэг шиг одоо Шанхайгийн Шибор гэх юм уу 2.5. Буюу 2021 онд бид нар зөвхөн хүүд нь 87 сая доллар төлсөн. А тэр 2011 оноос хойш авсан бүх хүүндээ бид 600 сая доллар төлсөн. Тэгээ ийм бүх мөнгө төлөөд аль зэрэг удаан суугаад байх юм бэ? Засгийн газраа, Монгол банкаа гэдэг асуултыг иргэд тавих ёстой. Тэгэл том айлчлалыг ашиглаад очиход гуйгаад өвдөг сөхөрж очиход тэгээд энэ мөнгөө сунгаад өгөөч, болиод өгөөч гэх ингээд гуйлгчин цар хэлсэн ийм байдлаар хичнээн явах юм бэ гэдэг бид энэ төр засгаас бас асуух шаардлагатай гэж бодож байгаа. Энэ саяах бол яг аа тэр энэ өргөн том айлчлалын үеэр очиж ин мөнгө гуйж байгаа байхгүй. Энэ улс төрчид очиод өрөө хойшлуулж хаад эсвэл шинэ өр тавьж хаад гавья байгуулсан юм шиг юм яриад байгаа байх. Бидний үнэс шүү дээ. Энийг зогсоох ёстой гэж бодож байна. Мөнгөө хинээд Монгол банк хинийгээ төлөх ёстой. Энэ жилд 87 сая доллар төлөөд ингэ суугаад байх ёсгүй шүү дээ. Болооч. Тэгэхээр цаашаад анхаарах зүйл нь бас юу юм бэ? Бид нар бас эдийн засгийн хувьд өнөлттэй байгаа энэ үед яг таны хэлсэн яг энэ хэмжээний мөнгийг төлөх боломж бид нарт байхаа юу? Хүүг төлөхгүй бол дефолт болгодог. Дефолт болохгүй ч бүх юм чинь ажиллахаа байчдаг. Гадаад гэс хинч өөр авч юу засгийн газар нь дефолт болчих юм бол хувийн компаниуд чинь ч гаднаас өөр авч чадахгүй. Тэгээ ийм ноцтой. Тэгээд урд хөрштэй эдийн засгаар 100% хамааралтай. Тэгээд хажуугаар нь мөнгө гуйчаад тэрийг хойшлуулад өгөөч. Си хагаа гоо яваад. Энэ бол удаан явж болохгүй шүү дээ. Дараагийн хин нэгний төлөх хэрэгтэй шин. Тэгээ за нэгдүгээр, хоёрдугаар ер нь бол тэр за яах вэ? Тэр нүүрсийг ингээд тасралтгүй урт хугацаанд жил болгон тийм ийм хэмжээгээр юу гаргана барина гэж тохирсон л доо. За тэр тохиролцоо байдаг. Тэгэл хил гайлын асуудал гарчдаг. За олон төмөр зам байгуулчлаа. Одоо тэрнийхэн гайлаар тэр нөгөө нэвтрэх тэр бүх имийг хурдан зохион байгуулахын тэргээд ажил байгаа. Энэ бүхэн чинь Монголын нүүрс чи улам гарах тусмаа бид нар тэрээс хамааралтай болно. Гэтэ нэг л асуулт байгаа. Юм өгчлөө. Мөнгө авчлаа. Тэр их хин аваад байгаа юм. Хэдийн хулгайлж аваад байгаа юм. Нэгдүгээр, хоёрдугаар тэр авсан мөнгөөр Монгол улс яаж өөрчлөгдөж байгаа юм? Дэд бүтцийн ямар өөрчлөлт орж байгаа юм? Тэгвэл хоолндоо аваад хүнээс мөнгө зээл аваад хоол идэж болохгүй шин. Хүнээс мөнгө зээл авчаа та юу хийсэн бэ? Маргаашийнхаа хоолыг бүтээх юу хийсэн бэ? Экспорттоо гарах юу хийсэн бэ гэдгээр одоо ялангуяа энэ аймаг орон нутгийн хамтын ажиллагаа улам өргөжөд явах нь л дээ. Ингээд бол тэр аймагуудынхаа удирдлагуудыг яг энэ мөнгөөрөө юу хийсэн бэ? Яасан бэ гэдгээр нь бас шалгах хэрэгтэй. А нэг юу дүгнэх хэрэгтэй. А хоёрдугаар энэ амнат энэ тэргээд энэ гуулуурхагаас олж байгаа энэ орлогоос тэр орон нутгад өгөх ёстой мөнгөний шууд өгөх хэрэгтэй. Бөгнүүлчээд энэ сангийн яам чи бөгнүүлчээд босч өгөхгүй байгаа байхгүй. Янз бүрийн шалтгаанаар өртөө барьтаа байл гээд ингээд. Тэгээ үр дүнд нь хөдөө орон нутгад гуулуурхагийг эсэргүүцээд байж тэх хүмүүс. Яагаад миний вилчэрийг олборлцоход тэгээ надаа юу байгаа ингээд асууж байгаа байхгүй. Хууль ёсны асуулт шүү. Тэгээд энэ олон хүмүүс чинь энэ уулуурхан эсрэг жагсаад байгаа гэдгийг одоо уг нь мэдж л байгаа юм л та. За. Тэгэхээр яалтчгүй би бас тантай санал нийлж байна. Буцаад л бидэрт хараа хяналт шаардлагатай болчлаа шүү дээ. Буцаад яг энэ мөнгө одоо экспортоос жишээлхэн бол орж ирж байгаа энэ мөнгө, импортоос орж ирж байгаа энэ мөнгө хаачаад байна вэ? Зарлага нь яаж байна вэ гэдэг дээр маш нарийн зохион байгуулалт хэрэгтэй болж таарч байна. Ер нь ардчлал гэдэг ойлголт чинь сонголт хяналт гэсэн ойлголт байна. Хяналтаа орхицсан. Өөрсдөө хинэн гэж бодож байгаа байхгүй. Тэр хүртэл өөртөө төрийн авж ийдгээд тэр өөрийгөө хянаад тахтай яадий. Тэгээд тхийн тул ардчилсан нийгэмд иргэний нийгэм буюу мэдээлэл цуглуулдаг, мэдлэгтэй хүмүүс ингээд нийлээд ийм байна шүү гэдэг. Одоо тав түр ярьж байгаа тоо баримтаа тулгуу ингэж ярих хэрэгтэй байхгүй. Тэгээд яриад энийхэн дагуу дүгнэлтийгэд дүн нүү худлаа юу яагаад ингэсэн бэ гэж асуух хэрэгтэй. Харин ч одоо энэ удаа энэ засгийн газар энэ том хулгай хэргийг илрүүлээд ингээд ярьж байгаа. Энэ үйл явдлыг бол энэ бүр хамтлан дэмжих хэрэгтэй иргэд даяараа. Түүнээс энэ засгийн газрынх нь эсрэг тэгээд байна гэдэг бол энэ миний бодлоор юм явуулга явж магадгүй шүү. Энэ нүүрсний том холгайтай холбоотой эдээ олон улс төрчд байгаа. Тэд нар ингээд иргэдэг бол энэ засгийн газар руу эргүүлэх өөрсдийнхөө эсрэг биш.
ийм хандлага энэ сүүлийн үед нийгмийн сүлжээ гэдээ яваад эхэллээ л дээ. Үгүй тийм биш. Одоо байгаа энэ засгийн газрыг энэ ашиг нь дуустал хийлгэхийг шаардах хэрэгтэй. Дэмжих хэрэгтэй. Тэгвэл бид энэ заваа юм аа нэг алхам цэвэрлэх болов уу? Нэг шатаар цэвэрлэх болов уу гэж харж байна. Өөр сонголт байхгүй шүү дээ. Ерөнхийлөгч хурлсөх хятадд альчлахаас гадна мэдээж бас 29-ны өдөр Японд альчилсан. За энэ альчлалын онцлог бас нэг зүйл залт бол газрын ховор элементийн хайгуулын чиглэлээр хамтран ажиллахаа амлалаа шүү дээ. За манай улсын хувьд бол газрын ховор элементийн орд илэрсэн байгаа. А гэхдээ техник технологийн хувьд мэдээж хангалтгүй гэдэг үднээс үйл ажиллагаа хангалттай хэмжээнд явуулж чаддгүй гэдгийг бас альпныхан хэлж байсан. Тэгэхээр энэ дээр та бас ямар байцртай вэ? Тэгээ Япон улс бол манай стратегийн түнш. Ялангуяа одоо манай инк тайван аюулгүй байдлыг нэг сахиулахад бид нар ингээд Америк, Япон энэ гурав нийссэн, Монгол гурав нийссэн өөрийн юм ярилцдаг механизмтай бас. Та Япон бол бид нарыг хүнд хэцүү үед бол туссан ор. Одоо хүртэл Улаанбаатар хотоор тэр хийногэд автобус чи яваад шв. 30 жил яасан ч мөх автобус юм. Тэгэд ер нь бол ингээд яг ийм хэцүү үед бол дандаа Японоос тусламж авч ирсэн. Хамгийн хэцүү үед бол бүх донор орнуудыг цуглуулад Япончуудын нэг хийсэн. Одоо энэ бид нарын шинэ онгоцны бодлоор бариулчлаа тийм ээ зээлэр аваад тийм их юм байна. Гэх мэт тэр сая одоо бас ахаад хоёр шинэ юм хийсэн. Нэг нь болоход арханд тий батарейн үйлдвэр байгуулах юм байли. Батарейн сүрлүүлэх юм байли. За өшөөний хоёр газар батарей цэнэглэгч сүрлүүлэх юм байли. Энэ бол эрчим хүчийг зөв хэмнэлттэй зохистой зохион байгуулахад бол хүчтэй. Тэгээд таны сайн ярьсан газрын ховор элемент та санджаа бол газрын ховор элементийн тухай судалгаа явуулна гэдэг өмнөд солонгостой бид нар саяхан гэрээ байгуулсан. Одоо хэд нэг цог одоо энийг ашиглахад хамтран ажиллана гэж ярьж байгаа. Тэгэхээр тэр энэ газрын ховор элемент олдсон хамгийн их олдсон газруудтай холбоотой дандаа л юм лицензийн хувийн хүмүүс автсан. Тэгээ тэрийг зарах гээд байгаа ийм л үйл явдлууд бий болсон байлээ. Ер нь энэ газрын баялаг гэдэг бол одоо энэ компани эзэмшүү лицензийн эзэн бүтээгээгүй шүү дээ. Хин бүтээгээ байгаль бүтээсэн байхгүй. Тэгэхээр энэ баялагийг ашиглаад ашигласан өв тэр хөрөнгө оруулалтын тэр нөхөж аваад дээ үлдсэн хэсгийн нилээд ихэнх нь одоо иргэдэд амьдралыг төвшин дээш хэрэгтэй юугээр биш бэлэн мөнгөөр биш орон нутгийг хөгжүүлэхэд дид бүтцийг бий болгоход аялал жуулчлалыг хөгжүүлэхэд зарцуулах ийм схем байх хэрэгтэй. Тэгээ энэ дээр энэ тухайн янз бүрийн дид бүтцүүд бий болсон ч гэсэн институцийн дид бүтцүүд бид нарыг бүрэн оновчтой ашиглахгүй тэгээ хамгийн гол нь иргэдний хянахгүй тэгээл ашиглах байлгүй гээл ингээд нөгөө голио азаа үзээ тэргэн дугуураруу гэдэг шиг юм яваад байгаа юм л да бид нарын хувьд монголчуудын хувьд. За хойло дараагийн сэдвүүдэд орцгоё. Газрын тухай хууль энэ 7 оногийн бас онцлог сэдвүүдийн нэг байлаа. Тэгэхээр газрын тухай хуулийг хилэлцэх байсан ч хоёр удаа хойшлуулад за эхнийх дээр нь бүр 10 гаруй гүшүүд сулаа шүү дээ. Тэгэхээр иргэдийн харж байгаа хардлага нь юу вэ гэхээр зөрүүд бас суухгүй байна уу да гэсэн ийм хардлага үүсэж байгаа гэдэг цахим орчмоор дамжуулан хэлж байгаа. За тий, одоо энэ газрын шинжилсэн ийм найруулгатай хууль. Газар бол хамгийн чухал хууль. Газар бол хамгийн чухал хөрөнгө, улс орны. Газрын дээр баялаг байна, доор нь баялаг байна, тийм ээ. Тэгээ энэ газртай холбоотой хууль шинжил шаардлага байх юм. Ягаад гэвэл энэ чинь ашиглаад хитгэн хүмүүс ирэх мэдлэлтэй хүмүүс тэр газрыг ашиглах эзэмших лицензийг чинь аваад зараад ингээ одоо энэ урд уулын тэр харалт. Жишээлбэл богдуул гэж байгаа. Богдуулын бүх энэ ам савуудад сая нийт ингэж байгаа нийт 100,000 гаруй айл 590 орон сууцнд амьдарч байна гэж байгаа байхгүй. Богдуулыг тойроо. Богдуулчин дархан цаазтай. Тэгээ зөвхөн аялал жуулчлал ашиглана гэж байгаа. Тэгсэн мөртлөө энэ төр засаг чинь ингээд үе үеийнхэн төр засаг холбогдох яамдын өдөртлгүүд нь ингээд энэ хүмүүс өгцсөн биш 599. Өнөөдөр харин өнөөдөр те энэ засгийн газар нь бас энэ авилуултай тэмцэх газрын комиссар тэр биш гэдэг хүний хэлснээр ингэж байгаа. Одоо нэг 66 иргэн болон хуулийн этгээд шалгаж байгаа. Тэгэхээр за яг хуу тэг одоо энэ олон 100,000 айлч одоо яах юм? Одоо эн чинь нөгөө Монголын хуулиар бол эн чинь хинч амьдрах ёсгүй газар байхгүй юу? Тэгээ одоо амьдэрч байгаа 100,000 айлч. Тэр хүмүүс чинь мөнгө өгөөд авсан баг. Тэгэхээр энийг анх зөвшөөрлийн өгсөн тэр хүмүүс чинь асар том мөнгөний хөрөнгөтэй хэд дахин тамлаад ингэчлээ шүү дээ.
гэхээр тэр хүмүүсээс ямар нэг хэмжээгээр бид томоохон татвар авах хэрэгтэй тэр орлогоос. Авсангүй. Аваагүй бол хин яагаад авахгүй байгаа юм? Ягаад төр засаг нь ажиллаа хийхгүй байгаа юм? Энэ олон солигдсон хүмүүсийн дотор ч нэг л ингээл газрын доо ширээн доогор газрыг зарчаад одоо Улаанбаатар хотын өнөөдрийн төвжирлийн чинь гол шалтгаан төлөвлөлт газрын доорх 8 шүү дээ. Энэ тухай би та нар ч одоо ингээд заас болцсон юм уу гэд нийтлэг хурдлыг бичиж ийсэн. Тэгэхээр бид ерөнхийдөө заас болцсон л одоо сүүлийн үед л дуурах хандлага бий болоод байгаа болохоос. А ер нь бол дуурах ёстой. Энэ урд уулын энэ амуудаар байгаа газар энэ бол онцгой бүс. Улаанбаатар хот 16 бүс байгаа. 16 бүсийн янз бүрийн төлөвлөлттэй юу зардал байгаа юм. Төлбөр байгаа. Тэгээ тэрнээсээ нэг 120-30 тэрбум төгрөг авсаа л гэж ярьж байгаа жилд. Тэрийг одоо 400 болгоноо л гэж байгаа. Тэгэхээр тэр чи хаа үгсээ авсан мөнгөөрөө яриад байгаа. Ер нь бол тэр А зэрэглийн зоон, Б зэрэглийн тэр газрынх нь өөрсдийнх нь зардал нь юу төлбөр нь өндөр байх ёстой. Ялангуяа уулын яамных бол онцгой өндөр байх ёстой. Уулын яамд байгаа үндсэн хөрөнгүүдээс үндсэн хөрөнгийн татвар авах ёстой. Тэрнийх нь тайланг иргэд үзэх ёстой. Тэнд одоо чивэл 3 тэрбум төгрөгний байшинд байгаа айл тэрнийх нь 2% та тэнцэх мөнгө өгсөн үгүй юу? Ер нь би бодоод байгаа юм. Их хурл чивэл зайсан тухлаа хийвэл замын хөдөлгөөн хаалга болох байх уу? Гэр нь тэнд байгаа юм шин. Тэгээ тэндээ хийх хэрэгтэй шин. Гэх мэт тэр юм ер нь бол энэ үндсэн хөрөнгөөс хичнээн хэмжээний мөнгө цуглуулсан юм бэ? Үндсэн хөрөнгийн татвараас. Үндсэн хөрөнгийн татвар чинь газраасаа том байна. Тэгээ тийм өндөр ууланд хитгэн хүн авчихад тэгээд тэрнийх нь үндсэн хөрөнгийн төлбөрийг ядаж авахгүй ямар төр засаг гэж байдаг. Тэгээд одоо ингээд ийм тоолж байгаа юм шиг юм имигээд ах юм гэж би харж байна. Газрын тухай хууль дээр өмнө маш олон зүйл залтуудыг алдагдуулсан гэж үздэг юм билээ. Тэгэхээр энэ хууль хэрвээ батлагдвал бас ямар эрэг дагаврууд үүсэх юм? За энэ хуулийг тийм хурдан баталчин гэж бодохгүй байна. Батлах гэж байгаа хүмүүс нь өөрөөсөө сая миний ярьсан бүх юмний эсрэг юм уу энэ хүмүүс энэ тодорхой ашиг сонирхол айгүй томсөрчлөлтэй. Энийг очоод бат. Тэгээ одоо энэ их сул мөнгнүүд чинь явсаар байгаад далд эдийн засгийг бий болгоод далд эдийн засгийнх нь мөнгө нь улс төрийн намуудаа хөдөлдөж аваад нөгөө намууд нь тэднэрийнхэн даалгавраар хууль журмаа гаргаад ингээд бид үрд үнд нь эрэгдэн ингээд нөгөө ажиллах амжирах боломж алдаад байгаа байхгүй. Энэ чөлөө зах зээл гэдэг бол өөрсөлдөх боломж байхгүй. Ийм их мөнгөтэй салбар болгонд орцсон тим том өөрсөлдөх ямар ч боломж байхгүй. Сайдынхын бизнестэй яаж өөрсөлдөх гэдэг. Гэх мэтээр энэ засах залруулах юм аа ингэж харж бид ингээд яг зөв юмаа олж ингэж хян засаж шаардах гол юм бол ингээл амьдраад байх гэдэг юм л да. Аа тэгэхээр нэг талаас харуул буцаад л нөгөө төрийн оролцоо хойлонгийнх нь өмнө ярьжсэн тайм хөтөлбөр дээр ярьжсэн шиг яг л буцаад төрийн оролцоо давмгаалаад байна. Хараа хяналт муу байна гэдэг бол. Сая би эрчим хүчний нэг арга хэмжээнд ороод хурал хөтлсөн 50 бэх сайд дэд сайд одоо би төрийг муу менежмент гэж муу менеж гэж боддгоо маа гэсэн. Би бодож байна гэж хэлсэн. Ялангуяа Монголд Норвегийн төр бол сайн менежмент хийж байна. Энэ Монголд энэ олон төрийн компани өдөр болгон шинийг байгуулад байгаа шүү. Тэгээ энэ төрийн олон компаниудаа үнэхээр бодтоо ихлэ төрийн нэртэй тгсэн мөртөө хувьцаат компани болгооч гэж байгаа байхгүй. Тэгээ 50-60% нь иргэд зараа тэрийг авсан хүмүүс нь хяндаг болчих юм бол одоо бол хин шинж чадахгүй зөвхөн улс төрийн намда тайлан тавьдаг хаяа тийшээгээ намынхан санхүүжилтийг өгчдөг нэг ийм л байгууллагууд яваад шин. За хуулийнхын өнөөдрийн сэдвүүдийн хүрээнд маш олон зүйлийг ярих ёстой боловч бас цаг өндөрлж байгаатай холбоотой хуулийн ингээд дуусгацгаая. Хамт исэн үзэгч та бүхэндээ баярлалаа. За манай нэвтрүүлгийг та бүхэн мэдж байгаа одоо монгол хэлээр энэ сар хийсэн байгаа. Англи хэлээр бол нэг хугацаагаар явж байгаа. Тэгээ хуулийнгийн та бүхэн манай вебсайтаас харж уламж argaldefacto.com бүтэн өдөр хагас өдөр болгон монгол хэлээр бүтэн өдөр хагас өдөр болгон англи хэлээр бүтэн өдөр монгол хэлээр энэ нэвтрүүлэг гарч байгаа. Та бүхэн таалагдж байгаа бол манай Facebook дээр лайк дараарай. Та бүхний дэмжлийг бол бид нарт хүч өгдөг гэдгийг бас битгий мартаарай. Баярлалаа. Баярлалаа.